Яаж байгаа танилцсан гэнэ? Гандангийн урдаас олсон юм уу? Тийм, Оргилыг Гандангийн урд талаас олсон юм би. Тийм. Тагтаа олж байгаа юм. Тагтаа олж яваад. Манай хүн тэгээд би тагтаа хооллох гээд тэгээ будаа хайсан чинь манай хүн зарж ирсэн. Яаж танилцж байсан бэ гэвэл Одоо тэгээл худлаа ярих байгаа. Би гудамжинд явчаад хараад байгаа. Хайраа. Худлаа, худлаа, худлаа. За. Instagram дээр найрж исэн юм аа. Нарцаа амжилттай. Гэхдээ яг үнэндээ эмэгтэй хүн чинь найрагдаг гэсэн хүнтэй л найрагддаг юм л та. Тийм шүү дээ. За, анх танилцахдаа ингэсэн юм аа гэсэн. Яалаа нэг орой хооны битэр л байж исэн. Тэгэл Instagram гүйлгэж хэвтэж байгаа л single залуучтай юу хэвтэж байгаа. Охидууд мохидууд орж шинжээлээ. Чи миний нэг reels ийг үзсэн гэсэн үү? Худлаа, худлаа, худлаа. Охидууд мохидууд шинжиж яваагүй шүү зөө. Чи яг гарч ирээл. Тэгэл энэ мөн байна гээл тэгэл яг найралтаа эхлүүлжсэн. Оо, манай хүн тэр үед заяаныхаа аймар эрчимтэй хайж исэн юм шиг байлээ гэж би боддог..